Өнөөдрийнхөө хичээлээр бүгдээрээ загас зурж сурнаа. Загас зурхтаа ингээд нефт гэрэлтж байгаа энэ силүрийг хэрхэн зурх талаар сурья. За, юун түрүүнд хар зураг гаргацгаая. Энэ удаад яг миний сонгосон зураг шиг биш, өөр хүссэн хөдөлгөөнтэй загсаар сонгож болно шүү. За, загас зурхтаа өмнө зурж ирснээс бол арай өөр юм уу хөдөлгөөнтэй зурна. Манай өөрөө ингэж иймэрхүү юу үсэх шиг хэлбэртэй байна гэд төсөөллөөд ерөнхий хэлбэрийн ингэ томоор нь гаргана. Нэг загсаа зурчихад нөгөө загс нь ерөнхийдөө л хэлбэр хэмжээний хувьд төстэй байна гэж бодоод гаргана. Харьцуулаад гаргана. Загасныхаа сүүл зилүүр хэсгийг ерөнхийдөө гаргалаа. За, загасныхаа хийг нь бас ингэж ерөнхийдөө тэмдэглэж. А энэ болгоныг нэг нь гаргачаад бүгдээрээ эхлэв. За, энэ удаад ихэнхдээ танд фоноос эхэлдэг. Харин энэ удаад ийм цайвар загас мөртлөө энэ нэгэ тийм туяатай байгаа учраас энэ загаснасаа төрүүлж зурья. Энэ дээдлийнхаа загсан дээр ашиглагдж байгаа өнөөдөө сайн ажиглах юм бол ийм ягаан туяатай байна. Улбар шар, бараан энэ улаан дунг. Тэр мөн усан дорого учраас юм цэнхэр туяатай байна. За, аль өнгөөс нь эхлэх вэ гэхээр юм цайвар ягаан өгөр энэ талаас нь ингээ усгаад эхэллээ. За, ингээд нэг бараан өнгө тавьчаад тэрийгээ ингээ усаараа гоё усгана. Тэнийг ингэж бүхэлд нь явахгүйгээр гоё цэвэрхэн устай бэрээрээ ингэ тараагаад явна. Тэг чи нас 30 авчих. Газар аваа. За, нөгөө талыг нь албар шар туяагаар ингэ өнгөө усвал. Энэ загсаа одоо ингээ хаттал нь хүлээнэ. За, энэ загсны хувьд болохоор үзүүр хэсэг дээрээ гоё шаргалт туяатай хоёр талаараа цэнхэр сүдэртэй байна. За, сүдрийг эхлэе чи. За, ингээ тусараа усгаад. Танис хүн илүү юм шинэлийн ханд туяа. Жохо юм хэтрүүлэхтэй зарим харагдаж байгаа юм ягаандууд харагдаж байгаа хэсэг мэсгэ бол ингээ хэтрүүлэхтэй зурчих бас болно. За, толгойнхон энэ хэсэг дээр нь шаргал өнгө. Шаргал.
зэрэг нэмж аваад энд байгаа хайрснуудыг нь бүтгэн ингээд цэглээд үл. Энэ маань ингээд өөрөө уусаадгүй бодтоо харагдана. За энэсээ дээр ч ихсэн жоохон цэглэр өнгөөр. Сэлүрнүүдийнхаа энэ хэсгийг нь яаж зурх вэ гэхээр энэ цайвар цэнхэр өнгөнөөс баг зэргийг аваад зураас татлаа. Гэтэл ингэж хайж явж байгаа цайлттай. Тэгэхгүй ингээд юм шулуун шулуун зурчвал санаа харагдах учраас ингэж зарим нь чанга дараад нарийнхан болгоод иймэрхүү. Энэсгийн мөн адил гэхдээ өөр загас учраас ингээд өнгийн баг зэрэг өөрчлөлт яваа өнгөө нэмээд татлаа. Тэгэхээр нөгөө төлн жоохон цэнхэр өнгөтэй гоо. Гэтэл цагаан өнгө нь үлдэж явж байгаа ч тэрийг сайн ажиглаарай. За ингээд энийг нь нэм жоохон хуурайдуу татсандаа ч болно. За энэсгийн мөн адил. Ингээд энэ гадна талуудыг нь хатчих хооронд энэ улаан өнгийн толбыг нь хэцгэн. За аль болох юм шаргал өнгийн толбоноос нь эхлүүл зүгээр. Татлаа. За одоо энэ улбар шар өнгөө ингэж нилээхийг аваад энэ уртлын хэсэг нь нэлээм шаргал толботтойгаг нь төрүүл зурлаа. За артлын хэсэг нь улам байгааг нь шууд юм тод өнгөөр нь хийнийх нь хэлбэрээ ингээд жоохон толболгоод. За энэ загас маань ингээд боллоо. Нөгөө загасныхаа нүд хэсгийг нь хий. Гол хэсгээрээ илүү юм цайвар өгтөө ингээд татлаа. Яг тэрвэл гэрэл дээрээс байгаа. Тэр маань ингээд дээрээсээ тусгалтай гэж төсөөлөд хоёр талаар нь одоо илүү бараа өнгө хийгээд зурцгаая. За энэ ягаан өнгөтэй бас ингээд өнгө хойлоод. Хараа ингээд илүү бараа сүүдэр шиг харагдаж байгаа. Нэгэ загасны юм хайрс учраас бодтолох гэдэлт юм улбар шар цайвар өнгөрөнд энэ бараан дээр нь гэтба зэрэг ингээд татлаад. Тэ ийм хэлбэр үүсгэх гэсэн гэдэг шаарч байна. Нэж байгаа уруу шиг. За энэ дагаад толбыг зурцгаая. За одоо гадна хэсгүүд нь хатсан бол бүгдээрээ гадна талыг өнгөөр зохиомжлээ. За энэ зургийн хувьд юм гоё юм. Бүүр юм тод цэнхэр өнгө гоё зөхөх юм байна. За ганцхан цэнхэр өнгөөр усах юм сонирн болох учраас юм хүйтэн ногоон баг зэрэг авлаа. За тэгээд дулаан цэнхэр өнгө. За яах вэ гэхээр энэ ногоон өнгө дээрээ баг зэргийг авч агаад гүрэлт гэсэн үг. За гүрэлттэй зураасаар биш ингэж гоё чанга дараад. За энэ сэлүрний ийм саглагар хэсгүүд дээр яаж гүрэлэх вэ гэхээр гээд олон татлаад өгөх хэрэгтэй. За тэгээд энэ хэсгийг аваад бүгд тарагдж байгаа. За нөгөө өнгө усгаад явлаа. Хэрвээ ингээд зурхтаа өөртөө ихтэй байвал анханасаа юм бараа өнгөөр
шууд хүрэлцэндээ ч зүгээр. Дараа нь угаасаа бараан болох учраас. За, төртнийхээ энэ хэсгийг ингээд. Бараан болголоо. За, яаж нэг өнгөөр явах вэ? Энийгээ дахиад жоохон яган дүүг болж агаад. Гадагшлах тусмаа жоохон цайрч ирнэ. Бараа хэсгээ ингээд яг ийм чигээр нь удаа орхичих юм бол ингээд тэр чигээрээ толботой ус ултх гэдэг учраас ирмгүүдийг ингээд дандаа тарааж дээр одоо энэ жоохон яган дуу цэнхэр өнгө нэмээд тусгалаа. За энэ удаад гаднахаа дандаа тэгж уусахгүйгээр нэлээм ус ихтэй ингэж бирээрээ тол бүлдэж яваа. За тэр энэ хараа энэ ингээ хатаад эхэлчихэж байгаа. Энэ эсгүүд дээр дахиад бодгаа их нэмээд хацны бүлэгдүүлэхгүйгээр хариулаад явна. За, цэнхэр өнгө авлаа. Тэгм загсныхаа ингээд тодруулмаар байгаа энэ хэсэг болгоно. Илүү ингээд артлын хэсгийг бараан болгоод явбал гоё харагдана. Яг энэ цагаан загсныхаа энэ сэлүүрний артлын хэсгийг энэ шиг илүү ингээд тодруулаад тийм байгаад ингээд шууд фондос ингээд ялгараад гараад ирнэ. Хэсгийг ингээд хатгаас нь өмнө бүр юм гоё тод цэнхэр өнгөрөө тул бус гэдэг. Мэд цохомжилж өгч гэсэн үг. Тэр нэг нь ингээд тараанад. За одоо энэ сүлийнхаа хэсэг гэж. Цэрмийнхаа голоор ингээд энэ өнгө нүсө ба зэрэг татлаад өгөх юм бол гоо нэвт харагдаж байгаа нь мэдээлдэг. Тэгвэл бараа цэнхэр толбноос энэ дэвтэй. Хартахгүй гэр хийч. А энэ зургийн дээр дахиад нэг энэ артлын фон дээр нь цогцох өнгө бол гоё тод шар өнгө. Гэт цад шар өнгө авч аваад нэлээ ус ихтэйгээр найтан байгаа эсгүүд дээр ганц хоёрхан татлаа. За одоо энэ зургад дуусах гэсэн юм. Энэ загсан дээр байгаа деталлуудаа өшөө гоё нэмж үгэй. Цэнхэр өнгө дээрээ баг зэрэг бор өнгө нэмж бараан болгоод
энэ судал хэсгүүдийг нь нарийнхан гэдэг гой татлаад өг. Яан дүднийхэн хэсгүүдийг нь гоё саарлангуур хийлээ. Зарим энэ дээр намаас илүүрнийхэн сүмдрүүдийг бас ингээд саний энэ өнгөрөөр хийгээд өгөх хэрэгтэй. Тэгээ ягаан өнгөрөө, ягаан бороо өнгөрөө эсгүүдийг нь хэлээ. За хэрвээ хүсэх юм бол та бүхэн маань өшөө гоё талууд нэмэд яваарай. Өнөөдрийн хичээл маань үгээр туслаа.